Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр Олимпикийн талаар мэдээлэл хүргье гэж бодлоо. За дэлхийн дахина ер нь бол алдартай болоод байгаа энэ бүтээгдэхүүн. Тэгээ олонний танилд хүмүүсүүд гэлтгүй ер нь жирийн хүмүүсүүд ч гэсэн хэрэглэж ер нь бол илүүдэлж ингээс салж ийн мөн бас чихрийн жижигтэй хүмүүс ч гэсэн айгүй үрдүүлэн дөнгөө үзүүлээд байгаа. Одоо энэ шидтэн мэт яригдаад байгаа энэ Олимпик гэдэг бүтээгдэхүүний талаар өнөөдөр мэдээж авцгаая өнөөдөр. За Олимпикийн гол найрлал нь болохоор яг semaglutide гэдэг бодис байгаа. Тэгээ монголоор бол semaglutide гэж хэлэх ах. За Олимпик гэдэг нь болохоор брендийнх нь нэр нь ер нь дэлхийн дахина болвол одоо өөр semaglutide-ыг агуулсан хэд хэдэн им болон тарианууд байдаг. Тэрэн дотроо зүгээр Олимпикийг semaglutide-ыг арай өөр дозоор агуулсан. Тэгээд доосноос хамаарат одоо ямар зорилгоор хэрэглэх нь хоорондоо ялгаатай. Одоо жинг хасах ч юм уу те эсвэл чихрийн шижинтэй хүмүүсүүд дэмжлэгийн зорилт төр гэдэг ч юм уу те. Тэгээд юм байдаг. За тэгээд энэ удаа болохоор Олимпикийг илүү голлоод ярьцгаая. Тэгээд угаасаа яг бүгдээрээ л адилхан semaglutide гэдэг бодисыг дотроо агуулж байгаа болохоор ер нь semaglutide хүний биед орсноор ямар үр дүн нөлөө үзүүлж одоо яагаад тураад байдаг, ямар эрсдэлтэй байдгүй гэх мэтчлэн зүйлүүдийг одоо ярилцъя. Олимпик нь болохоор чихрийн шижинтэй хүмүүст цусан дахь сахарын хэмжээгээ тогтвортой байлгахад туслах зорилттой тийм тариа байгаамаа. Хэд хэдэн улсын эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрлөө авчихсан байгаа. За үүнээс дурдвал одоо та бидний сайн мэдэх Америкийн FDA, Европын холбооны EMA, Английн MHRA одоо Европын улс орнууд дундаа нэг юм эрүүл мэндийн байгууллагатай байдаг ч гэсэн одоо Англи улс тусдаа нэг өөрийн эрүүл мэндийн тийм organization буюу тийм байгууллагатай байдаг байгаа. Тэгээд юу үүнээс гадна мөн Австралийн эрүүл мэндийн байгууллага, Канада, Япон гэх мэтчлэн хэд хэдэн улсуудын эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрлөө авчихсан байгаамаа. За яг ямар зөвшөөрөл вэ гэхээр чихрийн шижинтэй хүмүүс эмчилгээний зориулалтаар хэрэглэж болно. Тэгээд энэхүү Олимпик гэдэг тариаг хэрэглэхдээ бас хоолны дэглэм ерхий дасгал хөдөлгөөнтэй хоршиж одоо тэр энэ Олимпик гэдэг бүтээгдэхүүнийг хэрэглэх ёстой гэж бас заасан байт юм лээ. За Олимпикийг тариулснаар хүний биед ямар өөрчлөлт гардаг, ер нь яагаад ингэж тураад байна вэ гэдэг талаар товчхон хүргэе. Бид нар ингээд цадцсны дараа ямар ч гоё хоол харсан ер нь цаашаагаа ордоггүй те ингээд хүний аппетит буурчдаг штэ те. Энэ чинь ямар учиртай гэвэл цадцсны дараа хүний нарийн гиз нэг гормон ялгаруулдаг. Тэр гормон тархин дотор очиод чи цадсан биш те гэдэг мессежийг хүргэдэг байгаа. Тэгээд тархинд ийм мессежтэй байгаа дахаар ийм мессеж авсан тохиолдолд дахиж идэх хүсэл ерөөсөө төрдөггүй. Тэгээд ингээд бидний аппетит буурчдаг байгаа. Олимпикийг тариуллаад semaglutide хүний биед орснороо яг энэ гормоны үйл ажиллагааг одоо хүний биед гүйцэтгэдэг байгаа. Тархинд одоо чи цадсан биш те гэдэг мессежийг хиймлэр өгдөг. Олимпикийг ерөнхийдөө хэрэглэсний дараа одоо тураад хоолны туршил буураад байдаг. Учир нь одоо яг энтэй холбоотой. Яагаад гэвэл тархийг жоохон манипуляц хийж байгаа. Тархинд одоо чи цадсан биш те гэдэг мессежийг хиймлэр өгч хоолны туршил нь маш их багасаж одоо ер нь бол за үргэлж гидсэн дүүрэн байгаа юм шиг санагдаж одоо ингээд юм цатгалан тийм мэдрэмжтэй байд юм байна. За энэ дээр нэг юм тавтаж хэлэхэд одоо Олимпикийн хэд хэдэн улсуудын эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрөл авахдаа чихрийн шижинтэй хүмүүст одоо эмчилгээний зорилтоор хэрэглэнэ гэсэн тийм одоо залтайгаар тийм зөвшөөрөл авсан байгаа. Аль ч улсаас одоо тураах зорилгоор хэрэглэж болно гэсэн зөвшөөрлийг ол ерөөс аваагүй байгаа. За Олимпикийн хэрэглэсээр за ингээд турд юм байна. За энэс гадна өөрөөр ямар нэгэн тийм имийн гаж нөлөөнүүд байна вэ гэхээр одоо толгой эргэх одоо бөөлж цутгах үгүй бол бөөлжих одоо гүйлгэх одоо гиз дүүрэх гэх мэтчлэн одоо өөр бус тийм үзэгдэл одоо хүний биедэд ер нь явагддаг юм байна. Энэ гэхдээ хүн хүнээс хамаарат өөр зарим хүнд энэ одоо гаж нөлөөнд бараг мэдрэгддэг, зарим хүнээр арай илүү их мэдрэгдэг ч юм уу те. Энэ хүн хүнээс хамаарат өөр байгаа. Бас нэг анхаарамжтай зүйл нь гэвэл Олимпик нь бас нойр болцохын өрөвсөл үүсэх магадaltaй. Мөн цусны чулуу одоо цусны өрөвсөл бас үүсгдэг. Амьтад дээр хийсэн судалгаагаар бол одоо Олимпик нь бамбаа булчирхай хорт тавд
холбоотойгоор үүсгэсэн юм байна. Гэхдээ одоогийн байдлаар бол одоо хүн хэрэглээд бамбаа булчирхай хоолтой авдар үүссэн тийм тохиолдол бүртгэдэг байгаа юм байна. Худалдаанд гарсан энэ улс орнуудад болохоор эмчийн бичгтээ хэрэглэх зорилттой байд юм байна. Тэгээд тэр улс орнуудын эмчнэр одоо юу зөвлөдөг вэ гэхээр ерөнхийдөө бол нойр булчирхай асуудалтай, уг бол юм бамбаа булчирхай асуудалтай тиймэрхүү хүмүүст ер нь бол Ozempic-ийг ерөөсөө одоо prescribe буюу одоо бичиж өгдөггүй юм байна. Бас нэг харамсалтай зүйл нь бол одоо хүмүүс нэг эмчийн бичгээр олгодог болохоор эмчийн бичиггүй хүмүүсүүд хувь хүний гар дээр судалдаж авах нь айгүй илбэг болсон байна. Тэгээ энийгээ дагаад ингээд одоо хуурамч Ozempic-ийн бизнес бас ингээд цэцэглэн хөгжсөнд нь байд юм байна. Тэгээ тийм болохоор хэрэг Монголд хэрэгжилж байгаа хүмүүсүүд байх юм бол бас анхааралтайгаарай хуурамч байх үе гэж бас хэлмээр байна. Тэгээ Ozempic-ийн 7 хоногт нэг удаа тариулахаар тийм дооцтойгоор ер нь бол хэрэглэгддэг юм байна. Тэгээд урт хугацаанд одоо ямар эрсдэлтэй байх вэ гэдэг нь одоо болтол ингээд юм судлагдж байгаа. За нэг зүйлийг бас анхааруулж хэлэхэд одоо хэрэв Ozempic-ийг хэрэглэж байгаад одоо хэрэглэгээ зогсоох юм бол ерөнхийдөө бол буцаж хайсан жингээ эргүүлж авах магадлал яг айгүй өндөртэй. Хэрвээ одоо ямар нэгэн дасгал хөдөлгөөн уг бол одоо хоолны дэглэм барихгүй бол ер нь буцаад өөрийнхөө тэр нэг амьдралын хэм маяг руугаа буцаад орчих юм бол буцаал тэр жингээ эргээд авах магадaltaй гэсэн үг. Тийм болохоор хэрвээ Ozempic-ийг хэрэглэж турсан хүмүүсүүд хэрэглэгээ болох юм бол хоолны дэглэм болон дасгал хөдөлгөөн дээр маш их анхаарах хэрэгтэй байгаа. За тэгээ энэ Ozempic гэдэг юм нь ерөнхийдөө бол маш олон хүмүүст одоо эерэг үр дагавар үзүүлсэн байгаа. Одоо та жингийн илүүдлээсээ болоод ингээд одоо зүр судасны өвчтөй хүмүүсүүд бас эерэг үр нөлөө үзүүлсэн. Бас нэг лимф эдема гэдэг одоо тийм өвчин бидэг. Тэгээ тэр өвчтөй хүмүүсүүд ч гэсэндээ бас айгүйх тийм эерэг үр нөлөө үзүүлсэн байт юм байна. За энийгээ дагаад бас одоо сөрөг үр дагаврууд ч гэсэн бас гарч ирсэн байдаг. Одоо би түрүүн хэлсэн тийм нойр булчирхай үр өсөл үүсгдэг ч юм уу тийм бас нэг цөөхөн тохиолдолд одоо зүрхэн хаагцсан тохиолдол ч гэсэн бүртгэгдсэн байт юм байна. За тэгээд энэ Ozempic гэдэг бүтээгдэхүүн ерөнхийдөө бол маш олон хүнд одоо эерэг үр дагавар авчирч байгаа ч гэсэн бас зарим хүмүүсүүд ч гэсэндээ сөрөг үр дагавар авчирсан байт юм байна. Монголд тэрийг хэрэглэх хүсэлтэй хүмүүсүүд байх юм бол тэгээд эмчээс асууж хэрэглээрэй гэж би зөвлөх байна. За тэгээд миний хүргэсэн видео таалагдсан гэж найдаж байна. Тэгээд баяртай. Дараагийн дугаараар уулзлаа баяртай. Би нэг юм хэлхээ мартаад сая баяртайг гарчихсан байна. Би ингээ YouTube дээр айгүйх тийм хор тавдрын судалгаа болон тийм клиник судалгаатай холбоотой хайж уншаадсан баггүй юу? Хайж бичлэг үзээдсэн. Тэгсэн чинь ингээ нэг Монгол охины аккаунт ингээ над дээр ингээ гараад ирсэн. Тэгээ тэр охиныг болохоор Мичка 13 гэсэн тийм аккаунт хаягтай. Тэгээ өөрийг Мичка гэдэг юм лээ. Тэгээ одоо 10 жилээр төгссөн тийм охин. Тэгээ өөрийнхөө YouTube сувг дээр ер нь тийм хор тавдрын эмчилгээний талаарх видеог оруулт юм байлээ. Тэгээ өөрөө болохоор 2 удаа хор тавдар тусаа тэгээ 3 дахь одоо эдгийх гээд явж байгаа 3 удаа хор тавдартай одоо тулалдж байгаа тийм мундаг охин байсан. Тэгээд бас надад YouTube дээр ярьж байгаа юмнууд айгу мундаг санагдсан. 10 жилийн тийм айгу basic одоо биологийн мэдлэгтэй хүн одоо тийм клиник судалгааны юмыг тэгж айгу амархнаар хүнд тайлбарлаа гэдэг бол айгу хэцүү зүйл. Тэгтэл өөрөө айгу тэгээ тэрийг хайж болоод уншаад ингээд тийм видеонууд хийчихсэн байсан. Айгу тийм мундаг хөдөлмөрч санагдсан. Айгу ухаантай санагдсан бас. Тэгээд тийм болохоор та бүхэн хэрвээ хүсвэл одоо тэр охин танд өөрөө гэж та бүхнээс хүсэх байна. Айгуар одоо линк эдрийг оруулчихъя. Тэгээд баярлалаа. Энэ хүртэл үзсэн та бүхэнд баярлалаа.